Тэнгэрийн язгууртаа уул усныхаа нөөлгөөр дэвжин амьдардаг. Язгуур угсаан дандаа тэнгэрийн хямартай байдаг. Ямагт дандаа өөрөө сэтгэл зүрхэн тэнгэртэйгээ холбогддог. Агуу их суу улигтай Монгол зун олны үрс бид нар амжилт бүтээлийн дээдээр амьдралынхаа гол голомтыг асааж эгэлгүй сайхан заяатай эрч хүчээрээ дүүрэн байгааг өнөөдөр та бүхнээс хараад өнгөтэй байна. Тийм учраас та бүхэн маань өнөөдөр сэтгэлийн хэнжигүүрээр элэг зүрхэндээ эх орноо тээж, энэ их агуу сэтгэлтэй Монгол түмнээ тээж ирсэн ийм суу бүлэгтэй хүмүүс энд цугласан гэж би бахархалтай байна. Тэгээд та бүхэндээ зориулж би "Монголчууд минь монголоороо байгаач ээ" гэж нэг шүлгээ өргөмжлөж өргөн өргөё. Судран урсах голууд минь аршаан юмсан, сунаж мөргөдөг бурхан минь итгэл юмсан, суларлаж тавьсан ном нь түүх юмсан, сургаад дайрсан өвөгд минь алдар юмсан, миний хойч үе минь дээ, ханчин ангын шүү дээ, миний дүү нар минь дээ, шүтээн чинь гомдын шүү дээ, миний залуус минь дээ, удам чинь бүдгэрэн шүү дээ, миний үр хүүхэд минь дээ, урагчин тасран шүү дээ, бүх мөнгөн тэнгэр чинь онгод юмсан, хөрс газар шороо чинь эрдэнэ юмсан, хүү цүгэлсэн орчин чинь амьдрал юмсан, хүлэг сайхан морь чинь хямар юмсан, та нар минь дээ, үгээн бүтэн хэлж чадахгүй шулга болж байна шүү дээ. Та нар минь дээ, үүдэн олж нээхээргүй харалган болж байна шүү дээ. Та нар минь дээ, үнд сугсаанаасаа урвасан урвагч болж байна шүү дээ. Та нар минь дээ, үр хүүхэдтэй боловч хавчигдаж байна шүү дээ. Ертөнцийн амьдралыг биендээ таниулсан замнал юмсан, ерөөсөө бүтгээргүй эмэгт бүтээсэн суу алдар юмсан, ёроолгүй ангалаас нөхрөө аврах гэсэн хүн чанар юмсан, ёгтгүйгээр бие биенээ ухаажуулсан зөвлөмж юмсан. Чи минь дээ хайрандаа зай үлдээж үүрч бай шүү дээ. Чи минь дээ харцандаа шунал нууж мөрөөсөж бай шүү дээ. Чи минь дээ халуун хүннээс далдирч хянахаж бай шүү дээ. Чи минь дээ хойч үеэ хүмүүжүүлж чадахгүй дайжиж бай шүү дээ. Хадаг дэлгэм барьсан ивээл юмсан, хөөрөг зөрвөлэн ярилцсан эвлэрэл юмсан, сайныг дээдэлж мууг жигшсэн сонголт юмсан, сүүр зам ариутсан адис юмсан. Анд минь дээ сэтгэлээсээ нэгнээ хүндлэхгүй бай шүү дээ. Анд минь дээ сайн хүн гэчхээд санаашран атаархаж бай шүү дээ. Анд минь дээ амьдралын бэрхийг хамт туулна гэчхээд амиа хоохоож бай шүү дээ. Анд минь дээ адаг сүүлд нь үхсэний дараа багтаж бай шүү дээ. Хүн хүний дээд нь эцэг минь юм. Хөл хориг зоригжуулсан анд нөхөд минь юм. Халамж хайрын дээд нь хань ижил минь юм. Хүсэл мөрөөдлийн замнал минь үр хүүхэд минь юм. Миний монголчуудаа гарал удмаараа бахархацгаая. Миний монголчуудаа гашуун түүхээсээ ухаарцгаая. Миний монголчуудаа гал халуун цусаа хамгаалцгаая. Миний монголчуудаа ганцхан одох амьдралаа бие биендээ зориулъя. Миний монголчуудаа Монгол юм бол Монгол юм бол монголоороо байцгаая. А Монгол хүмүүс яаж билээ? Сайхан хураална шүү дээ. Одоо сэтгэлээс эргэтэл энэ сайхан олон түмнийхээ ямар хүндээ өргөтөл Монгол заяагаа эргэж иртэл мөнх тэнгэрт холбогдлоо сайхан хураалцъя. За хурээ! Эгэлгүй дээдийн энд орчлонгийн аниргүй бүхэн сонсцгоо. Эрч хүчин оргилдсон энэ Замбуу тивийн уул ус урмалдаж цэцэг ан амьтан бүгд сонсдугай. Эрчин бадарч хүчин чангарсан бүх гоортон монголчууд хотлоороо мэдтүгэй. Эгэлгүй заяаны эрч хүчээр бадарсан эрхт дахарт монгол түмний язгуур угсааг өргөмжлүүлсэн мөнх хөх тэнгэрийн зарлигийг айлтгах уу гэж элчид тэнгэрийн мөнхөд агуулагч эзэн нарын мөнх багшийгаа хүндэтгэн урья. Хурээ! За Эгэлгүй сайхан энэ багшийгаа ихэд тэнгэрийн элч болсон, ихэд тэнгэрийн онис болсон энэ багшийгаа хүндэтгээд Монгол сайхан уухайн төрөлгөөр уухайдан хүргэх. Юуны өмнө та бүхэндээ. Өөрийгөө бяцхан танилцуулъя. Миний бие 2012 оны 6 сарын 22-ны өдөр их тэнгэрээс энэ тэнгэрийн Онсон түлхүүр гэдэг энэ нэр алдар цол энэ их хишиг хувийг хүртсэн хүн байнамаа. За, үүнээс хойш өдийг хүртэл одоо тэнгэр газар нар усаа галаа одоо газар дэлхийгээ бүгдийг амилуулж одоо энэ хүний ертөнц буюу бидний амьдарч байгаа энэ сайхан ертөнцийн хүн бүхний ариун сайхан сүнсийг тэтгэх их үйл рүүгээ орсон юм аа. Анх удаага энэ ард түмнийхээ өмнө одоо гарч байгаадаа та бүхэнд одоо баярлж талархаж байгаагаа бас дамжуулан хэлье. За, миний бие их тэнгэрийн зарлигаар одоо энэ их тэнгэрийн онсон түлхүүр гэж энэ их өндөр үүрэгтэй албан тушаалыг хүлээж авсан билээ. Тэгээ өнөөдөр одоо нийт ард түмнээ төлөөлөн байж энд хуран цугласан бүх одоо <coughs> иргэдүүд та бүхнээрээ дамжуулан байж Монгол түмэндээ тэнгэрийн зарлигийг сонордуулах гэж байна. Эрхэт тэнгэрийн ивээлд нь багтсан, эгэл олныхоо хайранд нь унбсан, дэлгэр тэнгэрийн ерөөлд нь болсон тэнгэрлэг сайхан Монгол түмнийг түшиж өргөх дээдийн заяанд бүрдэж тэнгэрийн түлхүүр нэгэнтээ таалагдан байж морилсон билээ. Амгалан дагшин Монгол түмний одон нэгэнтээ гэж оргил ухааны эрчин түвшрэн нэгэнтээ тодорч дэлхийг эзэлсэн хааны түүх тэнгэрийн их Монгол түмнийг донсолгон байж сэргээж домгийн түүхээ тэрэлсэн билээ. Уран мэргэн ухааны өчгийг тайлах уудам тэнгэрийн ашлал буяныг хүртэх агуу их дээдсүүд минь тодрон тодорсоор алтан дэлхийг эзэгнэж байна. Мянган сайхан бурхад минь тэгш сайхан оюунаа хөглөсөөр миний л Монгол түмэн сэрээсэй гэж эгэл олон түмнээ итгэл бишрлээр дүүрээсэй гэж энэ тэнгэрээс морилон бууж байна. Зүрх буруу бүхнийг нь номтгон засах гэж зүүргүй сайхан ухааныг нь ачлан сайхан дээдлэх гэж Монгол гэсэн 6 үсгэндээ мөнхийн их эрчийг өгөх гэж морин дэл дээр хийсч явсан тэр л сайхан эрч хүчээ дэлгэрүүлэн нэгэнтээ буулгах гэж түмэн сайхан ардаа уухайлан нэгэнтээ хөгжөөсөн билээ. Уухайн дуугаар дуудаж бүгдийг нь сэрээе, урмын үгээр шагнаж бүгдийг нь тэтгэе, дэндүү их ачлал хайрыг дүүргэж та бүхэнд өгье, дэвэрсэн сэтгэлийн чинь хөгийг хөглөж нэгэнтээ дээдэлж өгье. Хураалаарай. Өвгөд дээдэс чинь ачлалаа буулгаж өндөр тэнгэрээ амилуулан дуудаж тэгш сайхан газар нутгаа тэнгэрэлэг сайхан Монгол түмнээ өргөн нэгэнтээ ерөөж өндөр тэнгэрийн хайр хишгийг өвгөд чинь нэгэнтээ дэлгэсэн билээ. Ачлалыг нь хүртэх азтай бүхэн асарлах тэнгэрийн хөх тамгаар тамгалагдаж энгүй дээд тэнгэрийн эрч хүчээр эрчлэгдэж эгэл Монгол түмэн эргэж нэгэнтээ сэрсэн билээ. Дэлгэр сайхан тэнгэрийн хувь хишиг бүхнээр дээдийн заяатай Монгол түмэн тэргүүн заяагаа эзлэн тодотгохоор энэ л сайхан цагийн гэрэл болж 90 зууны түүх болж дахин нэгэнтээ хөглөгдөж байна. Удмаа дээдэлсэн ураг төрлөө ачилсан Монгол түмний минь хувь хишиг ятрашгүй их тэмцэж хүрсэн дээдсийн минь хайр хишиг төв дэлхийг эзлэж явсан тэр л их 90 цагийн хүч энэ л сайхан эрен үед эргэж нэгэнтээ дэлгэрсэн билээ. Гэрэл сайхан тэнгэр нь гэгээн сайхан түлхүүрээ буулгаж гал голомтоо бадраан асааж гайхан сайхан бүхнийг гартаа нэгэнтээ дэлгэн бууж эрэлхэг зоригтой Монгол түмэн бүхэндээ ивээл нь болгон дэлгэж байна. Сайхан тэнгэртээ өргөсөн сүү бүхэн чинь хишиг болон эргэн бууж саран нарандаа толидож мишээсэн төрөг бүхэн чинь энэ л тэнгэрийн гэрэл хишгээр дүрж эгэл заяа чинь тодрон тодорч эрэлхэг сайхан биед чинь эцэг өвгдөөс улбаасан өндөр тамга чинь гэрэлтэж өгөөмөр сайхан Монгол түмэн өнөөдрөөс эхлэн сэрж байна. Цадахшгүй их түүхийг бүтээсэн цагаан ногоон дар эхийн хишиг хувьд дагшин сайхан тэнгэрээс далан дуудагдсан дайчин сайхан 21 дариг тэргүүтэй эгэл Монгол түмний түүх өнөөдрөөс эхэлж эзэн Чингис хааны түүх өнөөдрөөс дуусаж төгс төгөлдрийн бэлгэдэд хүрэх төрлөх заяатай Монгол түмэн төвдөхгүй явах хувь тавилан энэ өдрөөс эхлэн гэрэлтэж эхэллээ. Бахтан сайхан бүхнийг бэлгэдэн дуудахаар баатарлаг Монгол түмний үр сад тодорч бурхан төрхөөрөө буцан ирж буурал тэнгэрийн эрчийг хураалан нэгэнтээ дуудаж түмэн олно гэсэн сэтгэлийн эрчээр өглөгдөж түүх шаштар бүхнээ өнгөлөн нэгэнтээ. Оёж ирлээ. Алсын алсад гялалзах ариун их одон дотроос арга билгийн ухаантай бүхэн тодорч энэ л тэнгэрийн бурхан суудалд тэгшин нэгэнтээ суух цаг эргэж нэгэнтээ ирснийг бахдам байж дуулгаж байна. Сайн цагийн эхлэл эхэлж сайхан бүхний дээл нь хуралдаж эгэлгүй их дээдэс өвгөдийн энгүй их хайр шиг энэ ертөнцийг дүүргэж байна. Нарнаас нь гэрэл тодорч, нандин их ухаанаас нь хишиг бүрэлдэж, суу залиас нь эрдэм ундарч, судалсан бүтээлээс нь судар амилаж байна. Ахуй дээдийн ерөөлийг ачилж нэгэнтээ төрсөн агуу сул Монгол түмэн алтан дэлхийгээ сэрээн байж ахан дүүсээ нэгтгэх гэж байна. Гэгээн сайхан тэнгэрээс гэрэлт тэнгэрийн оньсон түлхүүр нэгэнтээ тодрон дээдлэгдсэн он жилүүдийн уртад огоорон байж ялгуусан түүхээ бүтээсэн ялгадашгүй их эрч хүчтэй өвгөд дээдэс минь янзашгүй их хайраа бэлэглэхээр ядарсан түмнээ өргөж явахаар ирээд байна. Эгэл зууны түүх минь ирээдүйн их гэрэл гэгээ болж энэ түмний минь хайр гიშэг энэ эзэн их гүрнийг минь байгуулж төвшин сайхан заяатай Монгол түмнийг тодотгож сайхан эрчлэхээр төрийн их хаадууд тодорч нэгэнтээ дэлгэрсэн байна. Цог жавхлантай хаттууд нь зориг хүчээ хурцлан байж зон олныхоо төлөө зэрэгцэж нэгэнтээ босон ирж зүүргүй эхийг бүтээхийн төлөө зүг чигтээ хуралдан чуулаад байна. Өндөр дээд язгууртай өгөөмөр сайхан Монгол түмэн өвгөд дээдсийн ачлал буяныг өөрийн гартаа атхан авч авьяас билгийнхээ дээдэд урлан нэгэнтээ дээдэлж агуу сайхан түүхийг атгаж нэгэнтээ бүтээхээр атгалцсан гарын хүч чидээрээ 18 ерөөн дуудаж байна. Алтан сайхан эртний аялгау эгшиглэж нэгэнтээ дуурсаж эгэл тэнгэрийн минь хуг шиг эзэн бүхэн үрсдэн өдөр өдрийн нараар өглөөн сайхан гэрлээр мандах сайхан нарны гიშгээр Монгол гэсэн 6 үсгээр чинь ундран нэгэнтээ бууж байна. Учирлан нэгэнтээ наадаж байна. Дэлгэр сайхан түмний минь хайр гişиг тэнгэрийг эзэмшсэн бурхдын минь ухаан эгэл түмний минь хайр гişиг энэ өдрөөс эхлэн мандан бадарч байна. Төгс сайхан тэнгэр нь галаа балрааж түмэн олон ард нь хишгээ хүртээж ариун дагшин газар нь ачиллах ерөөлөө дүүргэж ард олны минь ивээх сэтгэл <coughs> ард олныг минь ивээх сэтгэл аяндаа урсан гийгүүлж байна. Дэлгэр сайхан ухаантай дээдийн их хүч оюунтай төгс сайхан Монгол түмний тодорч ирэх цаг нэгэнтээ товлогдож тогтоосон цаг хугацаа нь энэ л өдрөөс эхэлж байна. Суу залтай бүхэн судрынхаа хүчээр босох болно. Дэлгэр ухаантай бүхэн тэгшиж ахиад дээдлэгдэх болно. Ерөөл буянтай бүхэн ертөнцийг нэгэнтээ гийгүүлэх болно. Ер бусын хүчтэй бүхэн ялгарч танигдаад яруу сайхныг бүтээх болно. Бахдам сайхныг бүтээх баатарлаг сайхан бурхад бүхэн <coughs> буурал тэнгэрийн элч хүчээр бууж нэгэнтээ тухласныг бурхан сайхан үрсдээ баттхан байж дуулгах гэж байна. Тэнгэрийн мянган бурхад гişиг буянаа өргөн дуудаад тэнгэрэлэг сайхан Монгол түмнээ татан нэгэнтээ дээдлэн өргөхөөр далайн эх орноосоо хуран нэгэнтээ чуулсныг <coughs> хувь гишиг бүхнийг түгээ нэгэнтээ дэлгэрүүлэх гэж төгс сайхан түлхүүр чинь тэнгэрийн нэрийн өмнөөс тэнгэрэлэг сайхан заяаг чинь тодотгохоор энд ирсэн байна. Заяа буян өндөр, зам мөрөн тэгш, зориг хүчтэй Монгол түмний зовлон өнөөдрөөс дуусаж, чин сэтгэлийн ариун их хайраар хөглөгдөж, Чингисийн Монгол нэрээрээ нэгэнт дуудагдан мандагдаж, ата хорсол бүхнийг дарж, ариун сайхан бүхнийг ачилж, алган дээр буусан одоо атган нэгэнтээ тэврэх ерөөлийн дээдэн гэрэлтэж, ер бусаар гайхагдаж эхэлсэн. Сүр хүчтэй Монгол түмэн сүсэглэх ерөөлөөрөө дээдлэгдэн нэгдэж, цайны бэлэгдлээр <coughs> саатан нэгэнтээ золголдож, сайхан тэнгэрийн хүч дээр саруул сайхан бурхдад тодорч, эвээлэн дүүрсэн Монгол түмний хайр гişиг энэ ертөнцийг гийгүүлэх гэж байна. Буурал дээдсийн ухаан нь булангаргүй ариун билээ. Бусдад атаархах сэтгэл минь бага бөгөөд гайхан билээ. Дэндүү их тэнгэрийн эрчтэй Тэнгэрэлэг сайхан Монгол түмэн түмнээ өргөж түшиг түүхэн дэлгэж задлах ариун сайхан ухаантай болохыг ачиллах тэнгэр нь таньдаг болохоор аргамах сайхан бүлэг шиг дүүлэн эрх хүчтэй бүхнийг алтан дэлхийн нараар тодотгон нэгэнтээ тодруулж дайчин сайхан биеийнхэн тамгаар далай сайхан тэнгэрийнхэн тамгаар тодруулан нэгэнтээ хөглөж тоо толгой ёсоороо тодорч нэгэнтээ бүрдэж байгаа билээ. Эгэл зууны түүх ирчээ авч энэ Монгол түмний хишиг өнөөдрөөс эхлэн хуралдаж сүр хүчтэй Монгол түмний минь хишиг хувь сүүн тэнгэрийг ачлаж байна. Монгол гэсэн 6 үсэгнийхээ эрч хүчээр мөрөн дээр буусан ариун сайхан галынхаа дөлөөр ачлах сайхан заяатай ахан дүүсийнхээ хувь гишгийг алгаан дэлгэн хүртэж авцгаая. Дэлгэр сайхан тэнгэрийнхээ хувь гишгээр тэнхлүү сайхан үрстэй буйны хурыг ундруулан буулгая. Алгаа тосоод хувь гишгээ хүртээрэй. Гэрэл сайхан нараараа гийгүүлж, гэгээн сайхан сараараа тольдож, гайхан бүхний дээдийг гартчин нэгэнтээ дуудан буулгая. Тэнхлүү сайхан заяатай Монгол түмний тэвэрч өргөх ерөөлийн дээд төвшин сайхан амьдралтаа явах төгс сайхан бэлгэдлийн дээд ухааны их цараа уужуу талбун сэтгэлийн их хайр удам дамжиж ирсэн хишиг хувь бүхэн энэ л сайхан ертөнцөөс эргэн нэгэнтээ дэлгэрэн ирж эгэлгүй сайхан та бүхний эгчиглэг сайхан хайр нь болон ундарч очигоо. Буурал тэнгэрийн хувь гишгийг бултаар нэгэнтээ буулгаж өгье. Бууж тухалсан бурхад бүхнийхээ бузгай хувь гишгийг хүртээж өгье. Дэлгэр тэнгэрэлэг сайхан монголчууд бүхэндээ дээд тэнгэрийн гишгийг дуудан байж буулгаж өгье. Хураар нь нэгэнтээ дуудаж өгье. Хувьсгаж бүгдийг нь өөрчилж өгье. Ариусгаж бүгдийг нь ачлаж өгье. Алтхан бие чинь тэгшилж өгье. Урмын үгээр шагнаж бүгдийг нь магтъя. Улс Монголоо гэсэн нэрээр чинь гоёж нэгэнтээ гайхуулъя. Эрч хүч бүхнээр чинь эрлэж нэгэнтээ хурцлая. Энэ бие чинь ариун сүнсийг ачлаж сайхан сэргээж өгье. Бэлэг ерөөлийн дээдийг буулгаж өгье. Бэрх хатууг чинь давх хүчийг өгье. Бодож санах ухааны чинь эрчийг өгье. Болгоож өрөөх ерөөлийн чинь дээдийг өгье. Хурц ухааны чинь дээдийг хөглөж нэгэнтээ өгье. Хуйларсан их эрч хүчийг хувхан биеийн чинь тэгшилж өгье. Санааг чинь нэгэнтээ сайхан болгож сэтгэлийг чинь нэгэнтээ сэрээж өгье. Энд ирсэн бүхэн эгэл тэнгэрийн хүчээр хөглөгдөөд буцаг, эгэлгүй сайхан сүнсэндээ эрч хүчийг дэлгэрүүлээд буцаг, ариун сайхны дээдийг атгаад тэл буцаг, алтхан бие засуулаад арванаа ерөөлийг минь хүртээд буцаг. Гэрэл сайхан ирээдүйг хөглөж чадах, гэгээн ухааны эрчинд хүрч чадах, суу залийг ундруулж чадах, судралах бүтээлийг дэлгэрүүлж чадах эрчтэй сайхан Монгол түмний минь эв нэгдэл энэ л өдрөөс батчин нэгэнтээ чангаргэ. Бодлоор бүгдээрээ баясаж бялхаг хоёргүй сэтгэлээр тодорч гэрэлтэг, санааны зоргоор сайхан амьдраг, сэтгэлийн хүчээр тэнгэрэлэг байг, эгэл заяаг чинь хурцлан нэгэнтээ өргөж, их тэнгэрийн гишгийг дэлгэр сайхан биенд чинь, тэнхлүүн сайхан ухаанд чинь, тодхон сайхан мэлмийд чинь, торгон сайхан биенд чинь дуурсхан нэгэнтээ буулгаж өгье. Дундаршгүй хайрын дээдээр бэлэг болгон ерөөж өгье. Ачилтаж нэгэнтээ дуудаж өгье. Ариун сайхан тэнгэрийн хувь гишгийг албан дээр чинь буулгаж өгье. Гарны гэрлээр ачиллагдаг хайрыг нэгэнтээ өгье. Нандин тэнгэрийн хөгөөр хөглөгдөг хөгийг нэгэнтээ бэлэглэж өгье. Хүч шидийг чинь дүүргэж нэгэнтээ өгье. Хүсэл зорилгыг чинь тодотгож нэгэнтээ өгье. Ариун галынхаа дөлөөр ариусгаж бүгдийг нь ачилъя. Алтан нарны гэрлийг алган дээр чинь хишиг болгон буулгая. Бадамлан асах гал шиг бадарч явцгаа үрс минь бахтам сайхныг бүтээж бузгай тэнгэрийн үрсгэлгээ балтаар санацгаа. Эрхэт тэнгэрээс ерөөсөн ерөөл бүхэн эгэлгүй их Монгол түмний минь эрч байж эзэн дээд сугсааны минь хишиг болж дэлгэр сайхан тэнгэрийн минь хайр гишиг тэнхлүүн заяатай Монгол түмнийг минь тэвэрч нэгэнтээ өргөгөө. Далай сайхан хааныхаа зарлигийг дуудаж та бүхэн дуулгаж хэлье. Дэндүү ачлалтай үрс та бүхнийхээ тэвэрсэн сэтгэлийг чинь тогтоож өгье. Эгэлгүй их ухааны эрчээр хөглөж та бүхнийг дүүргээд энэ л тэнгэрийн хайр бишгээр ёроож та бүхнийг багтан дуудаад Монгол гэсэн 6 үсэгний чинь могшгүй сайхан эрч хүчийг ариун сайхан галын төл болгож асааж нэгэнтээ бадрааж өгье. Цог золбоотой Монгол түмэн минь зоригоо хурцлаад мандан бадарцгаа жавхаа сүрээ дээдлээд чадахгүй гэсэн бүхнээ хийж бүтээгээд эгэл тэнгэрийн эрчинд хөглөгдөөд энэ л бие бэтгэн ариусгаад далай тэнгэртээ таалан нэгэнтээ хүндэтгэж дагшин сайхан газар нутгаа эвийлэн нэгэнтээ хайрлаж эх дэлхийн элгэн садан эгэл Монгол түмнээ энгүй дээд өндөрт өргөцгөөе. Саруул сайхан ухааны чинь хөглөж сайхан биесийг чинь ариусгаад өгье. Сэтгэлийн их өглөг хишиг бүхнийг сэргэлэн ухаанд чинь тодотгоод өгье. Бие чинь чилээг нэгэнтээ гаргаж бэрх замыг чинь давуулаад өгье. Бодсон сайхан бүхнийг чинь баяжуулан нэгэнтээ тэтгээд багтам сайхныг хувь болгоод өгье. Саран наран гэрэлтсэн сайхан Монгол түмний үрс болохоор саатахын нэгэн гуниггүй байж сэтгэлийн нэгэн өргүй байж эгэл тэнгэрийн эрчийг хураацгаа энгүй сайхан бие энэрч бүгдээрээ хайрлацгаа. Нандин тэнгэр чинь сэрж нарт чинь нэгэнтээ гэрэлтсэн болохоор номин сайхан газар дэлхий чинь ногоорон нэгэнтээ амилсан болохоор бурхад бүхэн та бүхэн гэж бузгай тэнгэр чинь дуудаж нэгэнтээ тухлуулсан болохоор тэнгэрийн их хайр шиг түглэгдэж дэндүү ихийг ачлан ерөөцгөө. Дэлгэр тэнгэрийн үрс минь тэгширч хурдан сэрцгээ дэндүү ихийг ачлан байж тэнгэрэлэг бүхэнтэй нэгдэцгээ тодоос тод тамганы хайр эрчээр тод томрон ухааныхаа эрчээр дэлхийг эзлэж явсан тэр л хааныхаа хүч шидээр тэнгэрэлэг сайхан уг удмаараа гоёж дээд тивийг эзэгнэж дэлхийг нэгэнтээ дүүргэцгээ. Миний л Монголын нэр сүр мөнхөд дээдлэгдсэн ариун их гавьяа хөх тамганд нь буусан хувь хишиг бүхэн хүрэлцэж ирсэн бүхний хайр болон ундрах учиртай цаглашгүй их түүхийг бүтээж цагаан ногоон дархийн хишгийг нэгэнтээ өргөж ерөөж явсан нийгэмшгүй ухааныг хөглөж нандин тэнгэрийг эрчилж явсан гал шиг дүрэлзсэн Монгол түмний минь гайхан их ухаан дэлгэрч эхэлсэн. Гарт чинь байгаа ухаанаа өргөөд галт зэвсэг шиг дүрэлзэн босцгоо. Гай түүтгэр бүхнийг гарган нэгэнтээ тэгшлээд гамшиг бүхнийг номхруулцгаа. Эртний түүхээ эргэн санаж эгэл Монгол түмний эв нэгдлийг тодотгоцгоо. Энгүй их хайр бишгээр нэгнээ дээдлэн хүндэтгэж номын эрчийг хөглөн дээдэлж ногоон даргийн буянаар бүгдээрээ хөглөгдөцгөө. Намтар түүх минь ариун болохоор нандин тэнгэр минь сэрсэн болохоор номын хүч минь дэлгэрсэн болохоор ногоон даргийнхээ гიშгийг та бүхэнд дуулгаж өгье. Багтам сайхан ухаан та бүхэнд би, бадарч гэрэл чинь бас та бүхэнд би, атаа жөтөөг арилгах ариун сайхан сэтгэл чинь би, алдах юмгүй алхмыг хийж чадах ухаан чинь бас би, эвлэгдэх эр хүч чинь би, эгэлгүй явах их заяа чинь би, хүндэтгэл хайр бүхнийг хүлээх хүчин та бүхэнд би, хүлээсэн бас тайлах чадал нь та бүхэнд би, чанга хатууг давах хүчин та бүхэнд би, Чингисийн их удмын чиглэсэн их ухаан бас би, итгэл сэтгэл хоёроор хөглөж дийлэх эрч чинь би, эгэлгүй энэ заяагаа эргэж үрс минь сэрээцгээ. Дэлгэр сайхан тэнгэр чинь сэрж дээдийн зайтай Монгол түмний ариун сайхан сүнсэн сэргэж ажиллах сайхан тэнгэрээс алтан түлхүүр минь буусан болохоор алтан эрний аялгау эхлэж өнөөдрөөс тэгширсэн гэж эгэл түмэн минь даган түүнийг баясацгаа. Төгс сайхан ирээдүйг атгасан, төгөлдөр сайхан ухааныг ачилсан, бузгай сайхан үрс бүхэндээ буяны гараа сунган байж багтам сайхан бүхнийг бэлэгдэж өгье. Ачлал сайхан нарны гэрлийг аргадаж үрс минь харцгаа, ариун сайхан тэр л тэнгэрээс асгар их хур буух болно. Дэлгэр сайхан тэр л хураар тэнгэрийн хайр дүүрэн буух болно. Өнөд оршсон Монгол түмний минь өглөг буян өвөг дээдсээс ачлаж ерөөсөн хайр хишиг дээд тэнгэрээс илгээсэн дэндүү их ухаан тэр л цацрагаар мандаж буй. Өглөө нартаа учран золгож өөрийгөө нэгэнтээ эрчилж авцгаа. Өнөд тэнгэрээ баясан магтаж өргөх ерөөлөө дээдлэн хүргэцгээ. Асарлах сайхан сараар аргадуулж, алиг бүхнээ ариусган ацгаа, алтхан сайхан биеийнхээ атаа горсол хар хил бүхнийг нь хамхиж түүгээр цэвэрлүүлцгээе. Дэлгэр сайхан нэрэнд Тэнгэрлэг сайхан эцэг эхийнхээ нэрийг Төвшин сайхан өөрийнхөө нэртэй дуулгаж нэгэнтээ хэлвээс таныг тэнгэрчин таньж таалж нэгэнтээ хүндэтгэх болно, дэвшүүлж нэгэнтээ ахиулж дэндүү ихийг хайрлах болно. Энэ бүхнээр эрчилсэн цагт эгэл Монгол түмэн хурцлагдах болно. Эвийн гараараа нэгдэн атгалцаж эх дэлхийг эзэгнэх болно. Сүр хүчтэй Монгол түмний сайхан угсаа язгуур нэгэнтээ дэлгэрч саатсан бүхэн сарны эгэрлээр ариусган нэгэнтээ тэгшлэгдсэн болохоор Монгол гэсэн энэ л нэрэндээ мөнхийн эх эрчийг өгч морин дэл дээр мордож хийсч явсан агуу сайхан хаадынхаа хүчийг, ачлалт сайхан хаддынхаа хүчийг энэ л тэнгэрийн нараар дуудан нэгэнтээ хураалцгаа, дэндүү их хайр гიშгийг нь хүртэж нэгэнтээ хураалцгаа. Азтай одтой төрсөн аавын үрсүүд, алтан дэлхийг эзэгнэх заяатай алтан ургийн ахан дүүс, дэлгэр сайхан Монгол огс гэсэн дэндүү ихийг ачлаж өрөөсөн хүчирхэг их ухааны туйл болсон хүндлэл хайрын дээд болсон бурхан үрснээс ирцгээ, бошуу босож нэгдэцгээ, атаа хорслыг дараад нэгдэцгээ, аль бүхнийг ухаарад нэгдэцгээ, уужуу сэтгэлээр нэгдээд нэгдэцгээ, ухааны дээдэд хүрээд нэгдэцгээ, уудалж тайлсан алтан судар бүхнийг минь уншиж ухлаас сэрцгээ, удмын сайхан бүхнээ тольдож өргөөд дэлгэрцгээ, наран сайхан ижигээрээ хайрлуулж, нандин сайхан тэнгэрээрээ төшүүлж, эгэл сайхан газар нутгаараа ивээлүүлж, энгүй их хайраараа өндийж бүгдээрээ босоцгоо. Дуудуулах нэр чинь тэнгэрийг, дурсагдах их алдар чинь Монголыг, ариун сайхан хувь заяа чинь алтан ургийг, алтхан сайхан бие чинь асрал тэнгэр ариун газрыг, энэ л газар шороо эгэл их хөрс дэлгэр сайхан тэнгэрээсээ шим бүхнийг нь хүртсэн тэнгэрлэг сайхан Монгол түмэн сэрэх цаг нь болсон. Итгэл сэтгэлээ хүлээлгэсэн өвгөд дээдсийн минь энэ хайр эрхэт тэнгэрийн алтан түлхүүрээр хишиг болон нэгэнтээ буусан болохоор түмэн ард мөн сэрцгээ, түүхэн өнгөлөөд гоёж босцгоо. Өндөр тэнгэр чинь хишгээ буулгаж, үрс ачаад ээдлэн ерөөж, ариун сайхан бүхний чинь бэлэгдэн ачлаад алган дээр чинь буулгаж байгаа. Зориг хүчээ хурцалцгаа, золбоо хийморь өргөцгөө, чадна гэсэн сэтгэлийн эрчийг чангаж бүгдээрээ бэхлэцгээ. Урмаар өөрийгөө тэтэг, ухаанаараа өөрийгөө цэнэгэл, дээд заяагаа толидож олж хар дэндүү ихийг ачлаж сурцгаа. Мөрөөдөл бүхэндээ хүрэх цаг чинь ирсэн, мөдхөн болох ирээдүйн гэрэл ассан, асарлах их ариун хүчтэй, ачлах нандин дээдийн ерөөлтэй Монгол түмний минь хайр гишиг энэ л дэлхийд нэгэнтээ дурсаж эргэх түүх нэгэнтээ нээгдсэн. Түмнээ төшсөн ариун их хайртай төгсийг бүтээсэн гайхан уртай бурхад бүхнээ таньсан буян заяатай бузгай түлхүүр чинь буугаад ирчихсэн. Энэ л түлхүүрийнхээ эрч хүчээр эгэл олон минь мандаж бадарцгаа, энгүй их түүхээ бүтээгээд эцэг өвгдөө магтан сайшаацгаа, дэлгэр сайхан ухааныхан дээдийг тэнгэрлэг биесээсээ урлаа гаргацгаа, тэнхлүүн сайхан заяагаа тодотгож нэгэнтээ өргөөд дээдийн заяагаа олж харцгаа. Долоон сайхан бурхан одоо тодотгож бүгдээрээ харцгаа, дорвитой бүхэн чинь тэнд хуралдаж, тэнгэрийн шидэт тэнд бүрэлдэж, дэндүү ачлалтай бурхдын хайр гишиг тэр л одонд дусаж буусан байгаа. Өгөөмөр сайхан гал чинь амилчихсан, өдөө дэвжих ерөөл нь биежчихсэн, ариун сайхан газар ус чинь амилчихсан, алтан сайхан нар чинь амилчихсан, дэлгэр сайхан дэлхий чинь амилчихсан, дээдийн заяатай Монгол хүмүүс сэрчихсэн, атаа хорсол алиг бүхэн үүгээр дарагдаж, ариун сайхан бүхэн үүгээр ачлагдах болохоор нэгэн нэрийн дор жаргаж байсах тунгалаг сайхан үрс минь тодорч хурдан сэргэцгээ. Өөрөө хэн бэ гэдгийг ялгаж нэгэнтээ харж сур, өвгдөөс ирэх ерөөл минь юу билээ гэж таньж нэгэнтээ сур, саатаж бодох санаандаа сайхныг дандаа магтан бод, сэтгэлдээ бодсон гуниг бүхнийг сэрээлгүй нэгэнтээ дарж үргээ. Гэрэл гэгээ чинь ирчихсэн, гэгээн ухаан чинь гарт чинь буужсан, ариун заяагаа атгаад төрчихсөн, алтхан биендээ тамгатай төрчихсөн. Энэ л их хувь заяа эрхэт тэнгэрийн эзэн гэдгийг чинь эгэл олонны хайр болгон энэ л түлхүүрээр дамжуулан буулгаж дэндүү их хайр гიშгийг тэгшлэн нэгэнтээ өгөө гэж тэнгэрийн их гишгээр төрүүлэн нэгэнтээ уралчихсан. Дээдэс өвгөд чинь сэрээд ирчихсэн, дэндүү ачтай бурхдууд тодроод ирчихсэн, мянган сайхан бурхад минь нарны ивээлээр бүрдэж малчин ардынхаа хувь тавилан алган дээрээ өргөхөөр ашид дээд тэнгэр чинь бэлэг ашид дээд тэнгэр чинь амилж нэгэнтээ бэлтгэгдчихсэн. Сүр сүлдтэй Монгол түмэн сайхан цагийн мянган бурхдыг хүлээж өдий цагаас өнөө хүртэл өглөө болгон дуудаж өргөсөн ариун сайхан сүүний чинь ерөөл ач буян болоод эргээд ирчихсэн. Мандах нар шиг гэрэлтсэн мянган сайхан бурхдууд мандаж нэгэнтээ дэлгэрээд ирсэн, мөнхөд дээдлэгдсэн ариун дээдсүүд мөрөөн дараад босоод ирчихсэн. Бузгай хаад мань сэрээд буугаад ирчихсэн, бурхан заяатнууд бүгдээр бултаад тодорчихсон, ариун заяаныхаа төлөө ачлаж явсан бүхэн алдахгүй байх хүчтэй болсон. Төгс сайхан алдар нэрээрээ гоёод, төрлөх сайхан язгуур угсаагаараа гоёод, <clears throat> тэрэл сайхан цагийн түүхийг оюунаараа нэгэнтээ урлаж, онгод дээд тэнгэрээрээ нэгэнтээ хөглөгдөж, олон болон эрчлэгдэг хувь заяаны чинь эхлэл хувьсах сайхан шид болж хуруу гарт чинь чимэглээд ирчихсэн. Өрс минь эртхэн өндийж өвгдийнхээ өглөг буяныг тосож хүртэцгээ дайчин тэнгэрийн хайр гიშгийг давалгаалуулан өөртөө шингээцгээ тодорч өөрийгөө таньцгаа, тодорхойлж өөрсдийгөө харцгаа, дэндүү их тэврүүн сэтгэлийн хөөгөөрөө дээдэлж бүгдээрээ ерөөцгөө. Улс Монголоо гэсэн нэр чинь сэрчихсэн, удам гарвал угсаа чинь сэрчихсэн, уул ус чинь сэрж бүгдийг таньчихсан, ухааны царааг чинь тэлж бүгдийг нь өгч өгсөн. Дэлгэр сайхан тэнгэрийн түлхүүр нэгэнтээ дуурсгасан тэр өдрөөс дэндүү ихийг ачлан ерөөж түмэн олныхаа ариун сүнсийг хүртэл төгс болгон засаад гоёжсон. Энэ л их үйл эрчээ аван хурцлагдаж эгэл их он жилүүд хүчээ аван нэгдэх хуйлрлын их 900 хувьсаж ирээд биччихсэн. Дэлгэр сайхан тэнгэртээ таалал юугаан өргөөд мөргөцгөө тэнхлүү сайхан заягаа тодхон сайхан нарнаас гуйж тосож алгаа бэлтэцгээ. Ариун сайхны дээдэд хүрч ачлал буяныг ерөөл болгон буулгах 18 ерөөлийн дээд чинь дэлгэр сайхан тэнгэрийн <clears throat> тэрэл сайхан нарнаас төвшин сайхан тэрэл сарнаас мэлтийг сайхан од бүхнээс мэндчилгээ болон та бүхэнд буух болно. 18 ерөөлөөр дүүрье гэвэл ачлал буяныг нь авъя гэвэл ариун сайханд хүрье гэвэл алтан дэлхийг бахархацгаа. Уул усаа шүтэцгээ, ургамал цэцэгсээ дээдэлцгээ, хүний нинжин сэтгэлийг хөглөж бүгдээрээ босоцгоо, хүйтэн цэвдэг бүхнийг харшлуулалгүй нэг дарж хорцгоо. Номхон дөлгөөн ардын минь ноолхон ариун байх юм, нутаг орноор нь заагалж нударгалж хорих нь ариун байх юм. Дээд тэнгэрийн ташуурдуулах нэгэн цаг өдөр дэндүү ойрхон болсныг тэдэнд бас дуулгаж хэлье. Бүхий л олон маань босож бултаараа эрчлэгдвэл бүлээн дулаан газар чинь ариун байх болно. Бусдад алдсан бүхнээ буцааж бид авах болно. Ариун дагшин газар нутгаа хамгаалж бид дийлэх болно. Араатан зантай тэднээс атгаж бас буцаах болно. Хэл үгийг нь дарах болно. Хий сэвийг нь гаргах болно. Миний л Монголын гэсэн юм бүхнийг мэндийн хадаг шиг өнгөлөх болно. Нутаг орноороо ялгарах нь ариун байх юм. Нууцхан нэгэнтэйгээ хуйвалдах нь их байх юм. Хэн нэгний хараат болцоход хэрдээ тэгшэрч чадахгүй зүдэрт нь ариун байх юм. Хэдэн арван заасны хойноос хөглөгдөж нэгэнтээ хүчээ авчхаад хэрүүл хийгээ суух нь ариун байх юм. Өрс минь өнөөдрөөс эхэлж өндийж нэгэнтээ босцгоо. Өс сансан сэтгэлээ дарж өвгдийнхээ буяныг өвөрлөн авцгаа. Судар номын эрч хүчээр суу залчин унтраад эхэлсэн сувилах анагаах шид бүхнээр ариун домч нар минь ачиллагдаад ирчихсэн алтан нарны гэрлээр дагшин сайхан хадлууд минь тодроод ирчихсэн далай ухааны эрчээр даамай сайхан хаадууд нь тодроод ирсэн. Тэр бүхний дунд та бүхэн би тэнгэрлэг заяатай Монгол түмний сүр хүчийг нь өргөж дийлсэн бүхэн сүүн цацлынхаа гишгээр сүүдрээ үргээгээд энд ирэх болно.. Магтаж бас үрсээ дээдлэе, мандуулж бас та бүхнийг ерөөе, ачлаж бас үрсээ дээдлэе, аргадаж бас та бүхнийг зөөлөлье. Гэрэл гэгээгээр дүүрэн байж, гэгээн ухаанаар ачтай байж, сүүмэлзэх гэрлийг хүртэл сүр үзүүлэн асааж дээлэг ариун сайхан хүчтэй байхыг асарлах тэнгэр чинь даалгаж байна. Төгс сайхан царай чинь үргэлжид инээд тодорч, төгөлдөр ариун биеийн чинь үргэлжид ухаан задарч, эгэлгүй их тэнгэр мэт амгалан явах энэ л ерөөл бүхэн эгнэгт дандаа орших цаг нь ирсэн. Өндөж босцгоо үрс минь гэж өвгөд дээд чинь дуудаж байна. Өргөл ерөөлөө дээдлээд өөрийгөө тань гэж бас шаардаж байна. Дэндүү ихийг ачлаад тэнгэрээ дэгдээ шүтээ гэж дээдэс өвгдөөс үлдээж өгсөн өв хэшгээ хүртээ гэж ариун сайхан нарны дур жаргаж бүгдээрээ цэнгээ гэж ачлал бүхний дээдийг амсаж бүгдээрээ бялхаа гэж ураг төрөл чинь сэрж уудам тэнгэр чинь ачилагдаж ухаан сайхан Монгол түмэн ухаанаар гайхдаг цаг нь ирсэн. Хүн бүхний сэрэмж мэдрэмж хөглөгдөж хөлдүү газарч хэсэж эхэлсэн хайрын далайд умбаж жаргах хувьтай миний Монгол түмэн харвасан сумнаас хурдан өндийж дийлэх хүчтэй болсон. Эгэл олон түмнийхээ хайр нь болж энэ л өдөр та бүхэн энд хүрэн чуулж төгс сайхан нэмэн дээдийг хүртэхээр төгөлдөр энэ төв ордонд тухлан нэгэнтээ суусан биз ээ. Ариун тэнгэрийн алтан түлхүүрийн ачлал буян бүхнийг анхны удаа гүртэж гიშиг буяныг нь хүлээж нэгэнтээ авсан хүндэтгэх их иргэд та бүхнийг хайрын дээдээр нялааж нэг өгье, халхих цалгих гишгийг нэг өгье. Бусдыг дуудаад сэргээгээрэй буурал тэнгэрээ ерөөгөөд ачиллаарай, нэгийг дагуулад ирээрэй, нийгмээ ухааруулад ирээрэй, сүр хүчээ өргөөд ирээрэй, сүүн цацлаа аривтгаад ирээрэй. Буян хишгээ дүүргэн байж будаагаа ариун өргөөд ирээрэй, буурал сайхан харихтаа түшээд босочгүй зоригтой ардаа тэтгэхэд ариун тэнгэрийн хайранд өлгийдүүлээд ачлал дүрс минь өндийгөөд ирээрэй. Дэлбээлэх цэцэг шиг үрс минь тэнгэрэлэг юм шүү та бүхэн. Дэндүү ихийг ачлаж ерөөх дээдийн заяа нь та бүхний гарт бий шүү. Удам залгах уран ухаан чинь бас би, урагшаа ахих ерөөл буян чинь би, хүчирхэг ухааны чинь шид би, хүлээж таних чадал чинь бас би. Эвлэж нэгдсэн эх эвлэж нэгдсэн эгэл олныхоо төлөө, эх орон дахь ахан дүүсийнхээ төлөө өнөөдрөөс эхлэн сэрэхийг өгөөмөр үрсдээ даатгаж байна. 800-ны түүхийг нартад нэгэнтээ мутарлан бичих, нандин тэнгэрийн ерөөл буянаар хөглөгдөн нэгэнтээ гийгүүлэгдэн ирэх ариун сайхан бурхад бүхнээ ачлан эндээс дуудаж өгье. Адгаж тэд минь яарад ахуй төрөө түшигэн засаад ард олноо ивээн гэрэлтүүлээд нэгдэж хурдан нягтрахыг нийтийн өмнөөс хүсэж өгье. Гэрэлтэй сайхан бурхад минь гэгээ татуулаад хүрээд ир гайхан сайхан түлхүүрийнхээ гараас шид хүчээ урлан аваад шинэчиж бүгдийг нь өргөж тэгшлээд шинэ Монголыг бүтээгээд үрс минь жаргах цаг нь болсон болохоор өндийлгэж тэднийг хайрлах бурхад хэрэгтэй. Өвгөд дээдсийн ариун хуг ишгийг өвөртлөө төрсөн олныг өөдөн дээш нь татах хэрэгтэй. Цог золбоотой Монгол түмний зориг хүч нь сэрсэн болохоор зон олныхоо хувь гишгийн төлөө зориод ирэхийг ерөөж өгье. Дэлгэр сайхан тэнгэрийнхээ дээдийн заяаг нь тодотгож, тэнхлүү сайхан түлхүүрийнхээ хүч шидийг нь үзэх гэж, хураасан буяныг нь өвөрлөх гэж хуран нэгэнтээ чуулсан та бүхэнд далай тэнгэр чинь талархлаа дээдэлж, дайчин ухааны чинь эрлэн өгч, тодоос тод мэлмийн юг чинь тодотгож, тунгалаг сайхан нүдийг чинь баяраар нэгэнтээ дүүргэж, ариун сайхан зүрхэнд чинь асааж галыг чинь болрааж, алтхан сайхан бие чинь амин сайхан сүнсийг ариусган байж тэтгэж өгье. Ажсаа бүхэнд хүртээж өгье. Ачлаж бүгдийг нь дээдэлж өгье. Сэтгэлээ бүхэнд өгье. Сэв хэрийг чинь гаргаж өгье. Итгэлээ та бүхэнд өгье. Ивээлээ та бүхэнд дуудъя. Энэрлээ та бүхэнд өгье. Энгүй сайхныг бэлэгдэж өгье. Нарнаас гэрэлтсэн үрс минь наадаж бүгдээрээ босцгоо. Номын хурыг эгшиглүүлсэн ногоон нар ихийнхээ буяныг хүртэцгээ. Асарлах тэнгэрийн ерөөлд орон жаргаж, ахан дүүсийнхээ хайранд нэгэнтээ өмбөж, улс Монгол нэрээрээ урлан нэгэнтээ гоёж, удмаа бүгдээрээ сэрээцгээ. Далай сайхан хааныхаа хишгийг тарааж бүхэн дэлгэж өгье. Дайчин сайхан Монгол түмнээ татаж бүгдийг нь сэрээж өгье. Эгэлгүй заяаг нь хурцалж эртээ бүхнийг нь босгож өгье. Энгүй дээ тэнгэрийн бурхад бүхнийг энэ л адисаараа мялаад сэрээе. Төгс төгөлдрийн бэлгэдэл болсон төөрөг тавилангийн хувь заяа болсон нандин их түүхтэй Монгол түмэн нартад нэгэнтээ сэрсэн гэдгийг наадуулан байж дуулгая. Түмэн оролтондоо сонордуулъя. Түүх шаштрал дэлгэсэн бүхэн сонордуулъя. Эгэл түүх минь эргэж ирснийг эцэг өвгөддөө хүртэл энэ ил тэнгэрээр дамжуулж хүргье. Зуун зууны түүхийг зуузаа холбон тэгшлэхээр <clears throat> зурагтай бүтээлтэй бүхнийг ундруулж нэгэнтээ дээдлэхээр ариун энх ухаантай бүхнийг ачлаж нэгэнтээ өргөхөөр асарлах дээд тэнгэрээс амьд биеэрээ тухлан буусан бурхад бүхнийг таниулахаар бузгай тэнгэрийн түлхүүр би бууж нэгэнтээ ирсэн билээ. 800-ны түүхийг нартад нэгэнтээ тэгшлэн бичиж ногоон дээр хүч шидийг түмэнтэй нэгэн адислан ерөөж түүхийн үндсэний төгс байсныг харуулж төгөлдөр сайхан Монгол түмэн минь босоо байсныг таниулахаар ирсэн. Ашлал буянаа бусдад хүртээж арга билгийн ухаанаар ариусган нэгэнтээ засаж энэ л ургийн минь элбэрэл хайр бүхэн итгэлт таван тэнгэрийн хүч бүхэн ерөөлт их таван тэнгэрийн хайр бүхэн ер бусын шид хүч бүхэн Монгол түмний хайр гишиг байсан гэдгийг мөнхөд дээдлэхээр тэр ирсэн. Сүр хүчтэй тэнгэрээс сэрээгээд сүрлэг сайхан үрсээ тэтгээд ариун сайхан газар дэлхийгээ амьлуулад ачтай түлхүүр чинь бэхжиж боссон. Түмнээ нэгэнтээ дуудаж адислаад төрөө нэгэнтээ түшиж ерөөгөөд дээдэлсэн сайхан ерөөл бүхнээрээ тэнгэрийн бурхдыг дагуулан буулгаад тунчиг эхийг бүтээн дэлгэрүүлж төв дэлхийг ерөөлөө дуусгаж тэнгэрийн Монголыг дахин сэргээнэ. Урамтай зоригтой бүхэн учралтан нэгэнтээ цуглаж уул усаа түшиж ерөөсөн бүхэн хувь гишгээр дүүрэн бялхаж чин их ухаантай Чингис их хааны чинээлэг сайхан Монгол түмнийг чадан би босгох болно. Алдраа та бүхэнд зориулах болно. Авшгаа та бүхэнд хүртээх болно. Ариун сайхан бүхнийг бэлэглэх болно. Асарлах түмнийг адгаж бас яаран сэрэхийг бас шаардна. Төгс сайхан сүнсүүдийг нь сэрээхээр тэнгэрлэг монголчууд сэрээд ирнэ. Тэгшэр тэд засраад ирэхээр түмнээ дагуулад эрчлээд ирнэ. Түүхийнхээ үнэ цэнийг дахин нэгэнтээ тодтгон харуулад талын монгол түмнийг цуурайтуулаад уянгалуулна. Урд төрөл минь ариусаж удам гарвал нь төгс болно. Уужуу талбан ухааны эрчтэй бүхэн уулзан нэгэнтээ жуулаад тэнгэрийн хайрын хишиг бүхнийг тэнгэрлэг сайхан монгол түмэндээ түгээнэ. Тэр л цаг ирчихсэн тэсэж тодорсон бурхад бүхэн арвижиж бушуу түргэн бүтэхийн цагт буурал дэлхийг гоёх болно. Ариун заяатай Монгол түмэн атгалцаа нэгэнтээ босохын цагт алдар суугийн оргилд хүрч агуу түүхийнхээ үнэ цэнээр алтан дэлхийг эзэгнэх болно. Ерөөлтөл миний Монгол түмэн ер бусын шид хүчтэй ард түмэн ашид дээдийн ерөөл буян бүхэн адисын дээдэд оршиж биетсэн алтан судрын хайранд тэгшэрсэн агуу их суутнуудаа. Тэр л суутнууд тодрон ирж тэнгэрээс нэгэнтээ бэхжин бууж мянган зууны түүхээр урлагдаж ятрашгүй их хүчээр дуудагдаж ариун сайхны дээдэд хүрч асч бүгдээрээ бадарсан. Бурхан заяатай бүхэн тодорч бүгдээрээ сэрчихсэн буйр суусаа олохгүй бужигнаж нэлээ ява. Даамаа сайхан тэнгэр нь татаж тэднийг ирүүлэх гэж дайчин түлхүүртээ оногдуулах гэж дэндүү ихийг ачлаж байгааг <clears throat> тэтгэж бас ерөөж байгаа. Үрстэй бурхад нь тодроод ирэхийн цагт өгөөмөр тэнгэртэй тэнгэрээс бурхад нь залраад ирэхийн цагт заяа хиймортой Монгол түмэн заавал нэгэнтээ ялах болно. Дэлгэр сайхан ухааны чинь галыг асааж, дэндүү тэнгэрлэг зүрхний чинь галыг бадрааж, энэ л биендээ эрч болгон буулгасан энгүй сайхан хөг тамганы чинь галыг тодтогч нэгэнтээ асаасан болохоор дүрэлзсэн тэр ариун галаараа өдөөгдөө дүрс минь бас босцгоо, дундуургүй сайхан амьдралаа дүүргээ дүрс минь бас <coughs> босоцгоо. Итгэл ивээлийг энэ биедээ тухлуулаад, эгэлгүй их хайрыг энэ биеэсээ тодруулаад, хэлэх үг хийх үйлээсээ хүртэл <coughs> хүч. Хүчирхэг ухаанаа сэрээцгээ. Удам гарвалаа таньж нэгэнтээ сэрэх цаг чинь болсон, уул усаа түшиж бичир цаг чинь нэгэнтээ болсон, итгэлээ өргөж энэ тэнгэртээ мөргөх цаг чинь ирсэн, эвээлээ хайрла гэж энэ лалгаа тосох цаг чинь ирсэн. Дуулах сайхан дуугараа хураалаад нэгтэцгээ, дуулам талаан дуудаж бахархаа сэрээцгээ, хүчирхэг та бүхний оюун санаа өвчин дэлхийг эзэгнэх болно, хан тэнгэрийн хишиг бүхнийг харамгүй их хайр болгон бялхаах болно. Тэр л их хайраар чинь төв дэлхий сэрэх болно. <clears throat> Тэнд эндгүй өмч шуугисан бүхэн тэвчээр хатууц нь бараад барагдаад дарагдах болно. Онцгой төрсөн Монгол түмний одон гэж оргил ухааны <clears throat> төгсүү тодорч энэ дэлхийг эзэгнэх хүчнүүд ээлж дараалан тодрох болно. Сайхан цаг ирсэн болохоор өрс минь саатаж бүгдээрээ байсацгаа, сайнны ерөөл бүхнийг сайлсүүгээрээ дээжилцгээ. Ундарсан их хайрыг бэлэгдэг ухаантнууд нэгэнтээ тодорч ирсэн болохоор ураг төрлийнхөө нандин хэлхээг өргөж өрс минь ерөөцгөө. Дэлгэр сайхан ухаанаа цэлмэтэл уухайлцгаа, дэндүү ихийг ачлан ерөөгөөд уухайлцгаа, уртын дууны шуранхай шиг уухайлаад нэг дуулцгаа, улс Монголоо сэрээгээд нэг уухайлцгаа. Та бүхний их уухай танан тэнгэрийг хөгжөөх болно. Та бүхний их уухай танил бурхад бүхний чинь сэрээх болно. Та бүхний их уухай танан цагаан өргөөнд чинь аз жаргал бэлэглэх болно. Та бүхний их уухай танил дотно үгийг таалан нэгэнтээ дуулгах болно. Элбэл чинь энэ л уухайгаар ирж, итгэл чинь энэ л уухайгаар сэрж, эвэл чинь энэ л уухайгаар эрлэгдэж, эгэл зүрх чинь өөрийн галаар өртөгдөнө. Гэрэлтэй сайхан бие засуулаж, гэгээн сайхан ухаанаа хөглөж, ариун сайхан сүнсээ ачлуулсан ахан дүүс та бүхэндээ талархъя. Эрдмийн гэрлээр гийгэж явах, эрчтэй ухаанаар хөглөгдөж явах, эрен зууны түүхийг үзэж бахархах эгэлгүй их иргэд минь энд нэгэнтээ хуран чуулсанд дээд тэнгэр тэнгэрэлэг сайхан түмэн олон <coughs> бүхий л их ард түмэн бүлээн дулаан цустай бүхэнд бахтам сайхан бүхнийг бэлэгдэн нэгэнтээ дуулгая. Сайхан үрс минь саатан золгосон талархлаа. Санаа сэтгэлээ уудлан ярилцсан талархлаа. Итгэлийн галыг чинь эрлэж нэгэнтээ асааж, эвийн дууг чинь нэгтгэж нэгэнтээ өгч, нээх мэлмийг чинь тодотгож нэгэнтээ өгч, намуун тэнгэрийн хайр эгшгийг нандин сайхан бие сэтгэлд чинь урлан нэгэнтээ өглөө. Ухааны царай чинь нэгэнтээ дэлж, уужирч тайвшрах сэтгэл чинь нэгэнтээ номхорч, зөөлөн дулаан сэтгэлийн хайр зүүргүй сайхнаар эвлэж байна. Сэтгэлээсээ өгсөн хайрыг минь өргөөд өрөөгөөд аваарай. Сэвгүй болгож өгсөн ариун сүнсээ тэтгэхэд аваарай. Энэрэх их ухааныг чинь эрчлээд өгсөн болохоор эргэж өөрийгөө таниарай. Эвлэрч нэгэнтээ муудсан бол үүнийгээ үүгээр таслаарай. Тэгж тэрвэх сайхан заяаг чинь тэр л бодол чинь хорих болохоор тэнхлүүн бие чинь хүчийг тэр л муу бодол чинь хаах болохоор өрс минь өнөөдрөөс эхлэн өнгийн гэрэл шиг гялбацгаа, өөдөө дээшээ өртсөн ариун гал шиг бадарцгаа. Хан тэнгэрт угтай галах түмний минь хувь заяа халуун дулаан зуны улирал мэт халиурсан сайхан ногоо тариа мэт ургаж нэгэнтээ ундарч уухайн төрөлгөөр дуудагдан нэгэнтээ сэрэх болохоор түмэн олон минь эгцэрч тэгшицгээ төрөөн түшээд магтаж сайшаацгаа. Гэрэл сайхан төрөө магтваас гэгээн тэнгэр чинь өөрчилж нэгэнтээ өршөөх болно. Гийгүүлж та бүхнийг ачлаж гэм сэвийг чинь бас гаргах болно. Зориг золбоотой бүхэн зон олныхоо төлөө гэсэн сэтгэлтэй байвал зоос мөнгөөр дутахгүй байж жаргалын далайд умбах цаг чинь жаахан удахгүй ирэх болно. Алдсан бүгдээ буцааж авах агуу сууднууд тодорсон болохоор, авьяас билэг нь ундарсан атаацах сэтгэлийг дарах бүхэн тодорсон болохоор дэндүү их ачлал буян Тэнгэрийн Монгол түмний тэнхлэн ухаанд эрт жигсээн нэгдэж нэвтрэхийн ухаан нэгэнтээ бүрдчихсэн, нийлж бүгдээрээ хүчтэй байхын эрч нэгэнтээ тодорчихсон, эвлэж бүгдээрээ магтагдаж байхын хүч нэгэнтээ ирсэн, эвийлж нэгнээ хайрлаж байхын хайр буусаа. Цог золбоотой бүхнийг нэгтгэх гэж зоригтой алтан түлхүүр минь зан олонныхоо өмнө гарсан, чилээсэн сэтгэлийг чинь гундаа харах гэж, чин сэтгэлийг чинь хайрыг өргөх гэж, Чингис их хааныхаа үр сад гэдгийг чинь тодотгон нэгэнтээ дуулах гэж дорвитой их үйлийг тодотгож өнөөдөр хийсэн. Багатай сайхан тэнгэр чинь баясаж байгаа, багатан сайхан Монгол түмэн бүлээрээ цугласныг харж байгаа, эвийлэх тэнгэр чинь хайрлаж байгаа үрсийг итгэл бишрлээр чинь ерөөж байгаа, энд ирсэн хувь заяа чинь тодотгож байгаа, ирж хайсан бүхний чинь өнөөдөр энд бэлгэлж байгаа. Дуу хуураар чинь нэгтгэж байгаа, дурласан сэтгэлээр чинь багтаж байгаа, бодож санасан бүхнээр чинь болгоож байгаа, бузгай заяагаар чинь бас бахархаж байгаа. Хөх монголчууд хүчтэй тэнгэрийн эзэд хөлгөн сайхан судартай ард түмэн, миний л гэсэн ивээлтэй ард түмэн, мөнхөд дээдлэгдэх ерөөлтэй ард түмэн, үргэлж өөдөө ассан ариун гал, өвдөг сөхрөөгүй ноён их нуруу, юм бүхнийг дийлж давах хүч чид, ер бусын ертөнцийг таньж мэдэх их оюун ухаан, эгэлгүй энэ бүхэн эрхэт тэнгэрээс ирээсэн энгүй их Монгол түмэнд ачлагдан нэгэнтээ дээдлэгдсэн болохоор ариун сайхан үрс минь ачлаж өөрсдийгөө болгооцгоо. Сайхан бүхний эглэл ирж сайн цагийн гэрэл ассан болохоор сүр хүчтэй миний Монгол сүрлэг бөгөөд өнгөлөг байх болно. Эгэлгүй их эдээ ундаа эрдэнэ их хувь гишиг ерөөл их буян ер бусын эрдэм мэдлэг ялгуусан их хурц гэрэл ядмаггүй их эрчтэй амьдрал энэ бүхэн цуглан ирэх цаг болсныг дуулгая. Ивээл хайр нь ирсэн гэдгийг эрчээрээ нэг хураайлан дуу. Төгс төгөлдөр миний Монгол түмэн төрлөөрөө бүгдээрээ сэрчихсэн, удмаараа бүгдээрээ ариусчихсан, угаах усаараа цэвэрлэгдчихсэн, эрчит их нараараа гэрэлтчихсэн, ивээлт сайхан сараараа тольдогдчихсон, энгүй их долоон бурхан одондоо сүсэглэгдэж нэгэнтээ мөнхлөгдчихсөн. Сайхны чинь буян сар нарандаа байдгийн, саатаж гунихын зовлон үргээдэн саран их ижий чинь байдгийн, баясаж нэгэнтээ дэлгэрэх ухааны чинь бэлэглэгч нь энгүй тэнгэрийн нар нь байдгийн, эрхшээж та бүхнийг эвийлж явдаг нь энэ л тэнгэрийн долоон бурхан од байдгийн, зөрүү бодлыг чинь засах хүч нь тэнд байдгийн, зөөргүй ухааны чинь хөглөх шидэн тэнд байдгийн, атаа жотоог харах дарах шидэн тэнд байдгийн, аргацаах их ухааныг өгөх ерөөл нь тэнд байдгийн, хосгүй сайхныг бэлэглэх хувь ерөөл нь хан тэнгэрийн наран байдгийн, хамаг олныг чинь хамтран цуглуулах хүч хөх тэнгэрт минь өглөгддөг юм. Зоригтой зүрхтэй Монгол түмний зөв сайхан амьдрах эрч хүч зүүргүй сайхан тэнгэр нар сар зүүрлэшгүй их ариун од гариг эрхэц энэ л их газар шороо бүхэн ивээл нь болон ивээлийн өвгөн байж эрхэс үрсээ төрүүлсэн байдгийн. Бүхнийг бүрэн дүүрэн ухаанаар хайрлаваас бүлээн бие чинь сэвхэргүй ариун байх болно. Бүхнийг бүтэн дүүрнээр бодож чадваас бурхан бие чинь бузар сэвгүй байх болох юм. Цог золбоогоор таньж дийлвээс зориг хүч чинь ариун байх юм. Зовлоо гэж бодохгүй байхаас чин сэтгэл чинь гайхан байх юм. Би дийлэхгүй гэж балчирдаж бодвоос дэлгүүн ухаан чинь бөхөж мохох юм. Би чадна гэж бодвоос бэтгэрсэн өвчнийг ч анагааж дийлэх юм. Ариун сайхан бүхнийг ачлаж бодож чадваас аштын заяа чинь дүүрэн байх юм. Агуу сайхныг бүтээх сэтгэлтэй байваас алтан ураг чинь төгс байх юм. Магтаж өөрийгөө сайшааваас мандах нар шиг гэрэлтэй байх юм. Муулж өөрийгөө муутгаваас муугийн туйлд хүрэх юм. Сэтгэлийн их гэрэл нь байж сэрээж түүнийгээ танихгүй бол сиймхийн нүхээр салхи орох адил сэрэмж мэдрэмж чинь гундах юм. Итгэл чинь дүүрэн байгаад ивээж өөрийгөө хайрлаваас энэ бие чинь чамайг тэтгэж зүрхний чинь галыг зүгээр л өртөж зүршгүй ихийг чадал болгон өгдөг юм. Хатуу их ухааныг бодож хан хүмүд сэтгэж хатан хүмүд тэтгэж чадваас эгэл биеийн чинь эрч хүч бүхэн энэ л тэнгэрийн хайр болон буудаг юм аа. Суух суудлаа засаж сууцгаа өрсөн нь сударлах бүгдээр чинь тэнгэрээс ундарч сайхны дэд бэлэг болон байж саран наран ижийгээрээ хүрч байгаа. Ивээлсэн бүхэн энэ тэнгэрийг ширтэн нэгэнтээ багтваас ивээлсэн бүх хайр тэндээс нэгэнтээ ундрах болно. Ижий аавын чинь өгч дийлээгүй хайрыг хүртэл эрхэт тэнгэр чинь бэлэглэх болно. Хан тэнгэр эцэгтэй, хаан дээд язгуур угтай, хатан дээд ухаантай, миний л их Монгол түмэн мөнхөд нэгэнтээ хурц байсныг, мөрөөдөл бүхнээ биелүүлж чаддаг байсныг, хосгүй их шид хүчтэй байсныг, ховорхон төрснийг таниулах нэгэн хувь заяа ирсэн. Багтам сайхан бүхнийг бэлгэдэж чаддаг миний л ард түмэн буурал тэнгэрээ ивээж шүтэж ирсэн бурхад бүхний үр сад бузгай их хувь тавилангаар буцаж нэгэнтээ тодорч ирсэн ариун тэнгэрийн бурхад бүхэн ачлалаа нэгэнтээ өгөх болсон. Тэр л сайхан бурхадын хайр гიშгээр тэнгэрийн Монгол түмэн туйлдаж ядрахын зовлон үзэхгүй, тунаж гунтахын мууг үзэхгүй, хишиг хувиар үргэлжид дүүрч хэл үгүй амар амгалан байж хорлол атаас сэвгүй болж ховсын сайхан шид хүч бүхнээр хонгор зүрх нь ерөөгдөн ачилагдаж ер бусын сайхнаар дэлгэрнэ. Хэн хэн нэгэнтээ урмыг өгдөг байваас хэрүүлийн үг үггүй буянлаг байх болно. Хэттэй хүрэх замдаа харыг нэгэнтээ бодохгүй байваас харамгүй түүнийг давж хатууг нь нугалаад хүчирхэг болно. Цог золбоогоо өргөж зовох нэгнийгээ түшвээс зуун зуун насаар ерөөгдөх ерөөлийн дээдэд бас хүрэх болно. Омголон заяа чинь та бүхнийх болохоор олж үрс минь авцгаа онгод тэнгэр чинь та бүхнийх болохоос оргилсон их хүчээ тэтгэж бүгдээрээ таньж авцгаа. Хайрхан сайхан уулсуудаа хараад дандаа магтаж бай. Хаантай дээд тэнгэрээ хараад дандаа баясгаж бай. Эрчтэй сайхан гол усаа ивээлээ сайхан амсаж бай. Энэ л сайхан ус аршаан эгэл бие чинь ариусгах болно. Хэнээс ч гуйхгүй тарнийн шившлэгтэй миний Монгол түмэн хэнд ч дийлдэшгүй эр хүчтэй миний Монгол түмэн цоглог сайхан ухаанаа л эрчилчихвэл зовлон бүхэн чинь дуусах цаг болсон. Бодохын их эрч хүчийг бодолдоо нэгэнтээ унтруулж болгоож өршөөхийн нэг туйлд биеэрээ итгэж хүрцгээ. Хэн нэгнийг уучлж өршөөвөөс хэттэй удам гарвал чинь ариун байх болно. Хийсэн зүйл бүхэн чинь баяр багтлаар дүүрэн байх болно. Хаалт харалцсан бухимдсан бүхэн харуусаж дандаа хасалсан бүхэн энэ орчлон харанхуйгаар будаж эрлэгийн үүдийг сөхсөөр байгаа. Үрс минь хэлэх үгээ хүртэл бодож хэлцгээ. Хийсвэртэй үгийг энэ ариун сайхан хэлээрээ хэлж нэгэнтээ болохгүй гэдгийг бодож нэгэнтээ ухаарах цаг болсныг болгоож үрс минь өршөөцгөө. Хэн нэгэнтэй хэлсэн хатуу үг чинь хэрчиж чамайг мохоож байгаа гэдгийг таньцгаа. Хийсвэр харааж загнасан нэг л үг чинь харлан явуулж байгааг харж таньцгаа. Үргэлж дандаа уурлалгүй үнэн сэтгэлээ өргөн байж хэн нэгнийгээ харах бүрийдээ хэлтгий заяаг нь тэгшлэн байж инээмсэглэх сайхан төрхөөрөө ивээж нэгэнтэй л явбал эгэл тэнгэрийн үрс бидний энгүй их хувь гишиг ирэх болно. Бухимдаж нэгэнтээ зухалдахаар байсан ч бурхан биеэ захирч сурцгаа. Буруу үгийг хэлэхээр байсан ч буцааж түүнийг хорьж сурцгаа. Заяа буянаа өргөж замдаа ариун дагшин байж зоос мөнгөөр дутахгүй байж зорилго үйлээ биелүүлье гэвэл зөв л сайхан сэтгэлтэй явахыг зүйргүй ихээр дуулгаж байна.. сайхан ухаанд чинь, гэгээн сайхан заяанд чинь, энэ л сайхан амьдрал чинь, эгэлгүй сайхан энэ л биед чинь эрхэт тэнгэрийн тамга бий. Тэр тэнгэрэлэг тамга Тэнгэрийн Монгол түмний тусгаар тогтнол, ариун сайхан цус, ажиллах сайхан ерөөл, алтан сайхан тамгыг хүртэл хайрлаж дандаа гамнасан, харуусаж дандаа гуньсан хар цагаан бүхнийг ялгуулж нэгэнтээ хурцалж байдаг юм. Зориг зүрхтэй Монгол түмэн цөвүүн цагийг дарах гэж, зөрүү бодолтой бүхнийг засах гэж, зүүргүй эрхийг бүтээхээр чиглэж ирсэн цаг үе нь чин тэнгэрээс энд буусан. Гэрлээр өрсмөн гийгүүлж гэгээн ухаанаа эрчилбээс галын тул шиг бадран байж гай түүтгэр чинь өөрөөс чинь зайлж газар дэлхий чинь өргөн ажиллаад гიშгсэн мөр бүхний чинь гэм сэвгүй болгодог учиртай. Энэ л элбэрлээр эгэлгүй их тэнгэрийн хайраар ивээж өөрсдийн ачилваас эцэс цуцахгүй амьдралтай ивээж үргэлжид инээсэн баяр баясгалантай байх болно. Буурал тэнгэрийнхээ түлхүүрийг бултаар нэгэнтээ түвшин ирж бузгай ардынхаа өмнө хувь хишгээр нь тодруулан дуудаж хаан тэнгэрийнхээ зарлигийг халуун дулаан сэтгэлээр хүлээж нэгэнтээ авсан эгэлгүй тэнгэрийн үрс та бүхэнд итгэл бишрэлийн дээдийг өгье. Гэрэлт мэдмийг толидон нээж гэгээн ухаанаа ачлан өргөж асралга тэнгэрийн нандин хайранд өлгийдүүлж алтан түлхүүрийнхээ хүч хишгэнд хураалгадаж төгс сайхан Монгол түмэн төвтөхгүй явах замаа тодотгож энэрлийн их гэрлийг эгэлгүй ихээр асаасан гэгээн сайхан үрс бүхэндээ гэрэлт тэнгэр чинь талархаж байна. Хурц ухаантай Монгол түмэн хуйларсан салхи шиг эрчлэгдэн босож хаант төрийг эзэгнэн захирч хамаг Монгол нэрээр хотлыг нэгэнтээ баясгах цаг дуудагдана. Төгс сайхан монголчууд сэрэхийн цагт төвдөж бүгдээрээ нэгдэхийн цагт далай хааны зарлиг бууж даамай монголчуудыг тухлан нэгэнтээ зарлах болно. Энэ л их тэнгэрийн хайр хишиг эгэл тэнгэрээс морилон буух энгийн их хааныхаа сүр хүчийг нэгтгэж нэгэнтээ өргөө гэж нандигнаж нэгэнтээ хадгалаа гэж сүр хүчийг нь дээдлээ гэж сүрлэг олноор нь цуглуулсан юм аа. Ариун тэнгэрийн эзэд алтан ургийн ахан дүүс аль бүхнийг ухаан захирга учирлан нэгэнтээ дээдлэг босоо хиймортой Монгол түмний хүч шидэн эргэн ирж хүссэн цаг нь хүрэлцэн ирснийг хүндэтгэж нэгэнтээ дуулгалаа. Дэлгэрч ирсэн үрс бүхнээ итгэж бүгдийг нь ерөөгөөд ариусгаж бүгдийг нь дээдлээд ажиллаж бүгдийг нь гийгүүлээд амьдралын энх үнэ цэнийг нь нэгэнтээ сайхан гэрэл болгож нийлүүлж асаасан гал болгож өрдөж дүрэлзсэн хишиг болгож өнгийг нь нэгэнтээ засаж хувирлаа. Төгс сайхан зарлиг юм сонссон бүхэн төгөлдөр болон бийцсэн болохоор тэнгэрэлэг сайхан энэ өргөө хүртэл тэнгэрийн гэрлээр бялхаж байна. Асааж чадсан энэ гэрлээр чинь ард олноос эрээх болно. Амгалан орших энэ л ертөнцийн хишиг хувь бүхнийг алган дээр нь дамжуулан буулгах болно. Хүрэлцэн ирсэн хүн бүхэнд хүүдий савыг нь хишгээр дүүргэж, хүчтэй ухааныг нь хөгөөр дүүргэж, эрчтэй биед нь эрч нэмж, эгэлгүй ухаанд нь шид нэмлээ. Санасан бодсноо дуулган хэлээд сайныг өрөөгөөд саранд сууваас сэтгэлийн чинь сэв гарч итгэлийн чинь гэрэл эгэлгүй ихээр асах болно. Зүүдлээд нэгэнтээ сэрээд зочиж нэгэнтээ айваас зориглож нэгэнтээ тэнгэртээ үгээ дуулгаж дулаан сайхан наранд тун чиг жаахан тухлаж дундуур заяагаа дүүргээрэй. Дэлгэр сайхан Монгол түмэн төдийгөөс өдийгөө хүртэл дайчин тэнгэрээ шүтэж, даамай тэнгэртээ мөргөж, далдын ухаанаар хөглөгдөж, түрүү магнааг үргэлж эзэгнэж, түүх шастраараа үргэлж тэргүүн явсан юм аа.. Онгод тэнгэртээ Монгол түмний минь оргил ухаан олон тгийг хийсэн гэрэл болж олон түмнийг минь зочоон сэрээж аньсан нэгэн түлхүүрээр омогшин нэгэнтээ дуудагдлаа. Гэрэлт ирээдүйг хөдөлсөн нэгэнтээ тэгшлэх гэгээн ухааны эрчээс үлэгдэн нэгэнтээ тэгшэрсэн сайхан Монгол түмэн та бүхэндээ саруул тэнгэрийн түлхүүр чинь мэхийж нэгэнтээ хүндэтгэе, мэндэлж та бүхэнтэй учран золгоё. Дүүлэх жигүүрээ ургуулаад түргэн хурдан нисэцгээгээрэй түмэн олноо дуудан цуглуулаад төгс түлхүүрийнхээ эрч хүчийг дагуулan нэгэнтээ эрчлээд далай ханыхаа зарлиг юуг дагаж дайчин тэнгэрийн бурхад бүхнээ давалгаалуулан нэгэнтээ тодруулаад түмэн ухааны эрчээр нь хөглөгдөөрэй төгөлдөр сайхан заяагаар нь тодроорой ариун сайхан галынхаа төлөөр атгалцаад аштын дээд заяаг дэлэгдэж бүгдээрээ аваарай. Дахин нэгэнтээ учрахдаа даамаа олныг дагуулаарай галтын хүчинд нь хураалагдаж дэндүү ихийг хүртээрэй эгэлгүй заяагаа тодотгоод аваарай өрс минь эрчилсэн сэтгэлээ тэгшлээд аваарай санаж бодсон бүхнээ сайтарлуулгаад өгөөрэй сайхан бүхнийг бүтээх шидийн дээдийг нь ерөөгөөд аваарай. Тунчиг эхийг бүтээж дийлэх төгс сайхан түлхүүрээ дэмжиж түүх шаштраа өргөн гоёж төв дэлхийг эзэгнэн нэгэнтээ тэгшлэх Тэнгэрийн Монгол түмнийг татаж сэрээхийн төлөө дагшин бие оюун ухаанаа тодотгон нэгэнтээ дуулгаж дамжуулж бусдад хэлээд давхар эрчээ нэмээрэй. За одоо намайг цааш нь дуулгасан хүн бүхэн өөр хүн дуулгавал танд эрч хүч нэмэгдэнэ гэж хэллээ. Бузгай заяатай Монгол түмний <coughs> буцаж эрчлэгдсэн хувь заяаг буурал тэнгэр чинь харахдаа баясаж ихээр хөглөгдөж байна. Дэлгэр сайхан ариун цасаар дэндүү их хайр бишгийг буулгах болно. Тэр л сайхан цасыг тосож нэгэнтээ аваад долоож нэгэнтээ амсаад ариун тэнгэрийн хувь шиг алтан түлхүүрийн минь хайр бишиг надад ирсэн ивээл хайр нартаас буулгасан гишиг буян гэж наманчилж ихээр хүртээрэй. Зүрхүү сайхан үрсээ зүлгэж сайхан өнгөлөө өглөө зүс царайг чинь тодотгон байж заяасан сүнсийг чинь аргадаад өглөө. Сэрж бүгдээрээ гэрэлтлээ сэхээрч бүгдээрээ ойлголоо харж бүгдээрээ танилаа хайрлаж бүгдээрээ мишээлээ. Ухааны царайтай Монгол түмэн уул усаа түшиж тэнгэр газраа ерөөгөөд ерөөлийн дээдэд жаргах ер бусын хувь гишгээр хөглөгдлөө. Гэрэлтэй сайхан ирээдүйг бүтээхийн төлөө гэгээн сайхан цагийг үзэхийн төлөө алтан эрдний аялгауг аялгуулан нэгэнтээ эгшиглүүлэхийн төлөө ард олон минь нэгдэн нягтарцгаа ахан дүүсээрээ батжин нэгэнтээ тунхаглаад алдахгүй байх энэ цагийг ашиглацгаа аштын дээд заяагаар тодорч ирсэн ариун сайхан бурхад бүхний минь алтан бэлмийг нэгэнтээ нээж төгс сайхан түлхүүртээ түргэн нэгэнтээ авчрахыг түмэн олноороо дамжуулж дуулгаж би хэлье. Суутай мянган бурхдаа дагуулад судралж бүтээх хүчтэй дээдсүүдээ дагуулад тунгалаг сайхан түлхүүр чинь тунчиг удахгүй дахин уулзах болно. Золгож тэр ерөөлөөрөө зовлон бүхний чинь нимгэлэг болно. Зоос мөнгийг чинь аривтхан нэгэнтээ дээдлээд чин сэтгэлийн хайрыг бэлэглэх болно. Чилсэн сэтгэлийг чинь эрчлэн гийгүүлж чинээлэг амьдралыг бэлэглэн өгөх болно. Чиний ухаанд байсан бүхнийг чин үнэнээр тодотгох болно. Бузгай сайхан Монгол түмэн бурхны үрс байсныг баттай сайхнаар дэлгэрүүлж нэг харуулах болно. Бахтам сайхан Монгол түмэн баатарлаг байсныг бас таниулах болно. Дээд тэнгэрээс заяатай Монгол түмнийг дэлхийн түүхнээ дахиж таниулна. Дэндүү ихийг ачлаж ерөөгөөд дээдсийн суудлыг өргөж заснаа. Өвгдөөс ариун хишгийг хураан авч үр хүүхд үр ачдаа дуулган нэгэнтээ барих болон дундарсан сэтгэлийн дүүргэн халгиагаад төвшин заяаг нь өргөж тодотгоно. Харсан тэнгэр бүхэнд чинь таниулаад хамаг бүхний чинь нэгтгэн дээдлэгдээд хүчтэй ухаанд чинь хөг болоод ирэх хүмүүний замыг чинь өөрчилж өгнө. Эгэлгүй их түлхүүрийг минь тэтгэж нэгэнтээ дэмжсэн бүхэн тэнгэртээ нэгэнтээ сүүгээн таалж дагшин сайхан нутаг орондоо даамай сайхан арвай будаагаа затсан нэгэнтээ аривдуулан өргөс зам чинь нэгэнтээ чөлөөлөгдөж заяах тэнгэр чинь ачаан үзүүлэх болно. Гэрэлт тэнгэрээс ирэх хишиг хувь чинь түүгээр дүүрч гэгээн ухаанд чинь буух эрч хүч түүгээр хөглөгдөж гэрэлт тэнгэрийн их хайр түүгээр ирж гიშгсэн мөр бүхний чинь ариусган заснаа. Өөртөө итгээгүй итгэлийг чинь тэр өгнө. Өвгдөөс өвлсөн хишгийг чинь тэр өгнө. Дэндүү их хайрыг тэр давалгаалуулан нэгэнтээ болгоно. Дэвшиж ихэн ерөөлийг дуудаж бас тэр өгнө. Өөрийн цусандаа хишиг буянтай, өргөлцсөн тамгандаа тэнгэрийн хишиг хишигтэй, суусан суудалдаа судрын авшигтай, суу залтай бурхан үрс минь бузгай үрсээ хараад бахтан нэгэнтээ мишээж байна. Бахархан сайхан бүхнийг бүтээхийн төлөө баттай нэгдэж чадахыг таньж байна. Та бүхнийг таалсан их хайраараа таман цагаан тэнгэрээ хөглөн байж давшиж явахын ерөөлөө дээдэлж түмэн ардаа цуглуулан байж түүх чартраа дэлгэх болно. Эрен зууны түүхийг эгшиг болгон нэгэнтээ тодотгож эгэлгүй төрсөн Монгол түмнийхээ эрс сүлдийг өргөн байж мөнхөд дээдлэгдсэн алтан соёмбоо мөнх тэнгэрт нь мандуулах болно. Дэлгэр сайхан үрсийнхээ уухай хураагаар тэнгэрээ нэгэнтээ хөглөн таалж дээдэс бурхдаа танин тодруулж тэгш сайхан заяаг нь өргөн нэгэнтээ гоёж өгөөмөр сайхан Монгол түмнийг өргөж нэгэнтээ ачилна. Босоо хийморьтой Монгол түмэн босож өндийнхийг харуулах болно. Булган суудалтай бурхад бүхэн буцаж залрахыг таниулах болно. Ивээлэх хүчтэй бүхэн ирж нэгдэхийг харуулах болно. Итгэл бишрэлтэй бүхэн эгнэж жагсахыг харуулах болно. Гэрэлтэй сайхан үрсийнхээ гэгээ мэлмийг нь мялааж гийгүүлэг ухаанд нь хүчийг өгч гайхан сайхан түлхүүр чинь газар тэнгэрийн хувь гишгээ гарт чинь нэгэнтээ буулгалаа. Өрмийн үгээр та бүхнийг шагнаж, ухаарлын дээдээр та бүхнийг сэрээж, итгэлийн дээдээр та бүхнийг өглөж, эвээх тэнгэр чинь даатгаж өглөө. Өөр өөрийнхөө тэнгэрийг өргөж үрс минь ерөөгөөрэй, өвгдийн алтан судрыг дээдэлж үрс минь сонсоорой, гайхан сайхан түлхүүрийнхээ гэрэлт хишиг хувийг гэгээн тэнгэрээс буулгасан ерөөл буян бүхнийг нь энэ л биедээ эгшиг болгон буулгаж эрч хүчээ нэмж аваарай. Саруул сайхан тэнгэр чинь сайхан бүхнийг бэлгэдэн өгөөд санаа заяаг чинь тэгшлэн нэгэнтээ тусч содон мэргэн ухаанаар чинь хөглөж сонин хачин ерөөлөөр дүүргэж үлгэрийн сайхан ертөнцөд үнэмших аргагүй амьдралд үрсээ бүгдийг нь хөтлөх болно. Хэлэх үг минь үүгээр дууслаа. Хийсэн үйл минь ариун байх болтугай. Хотлоор цугласан үр ач минь ховорхон заяагаараа тодхон байх болтугай. Айл бүрийн хойморт гэрэл болон гялалзах алтан оддын энэрлийг ариун сайхан галаар чинь дамжуулан нэгэнтээ өргөж тооноц сайхан өргөө бүхний чинь төгс сайхан галыг үрдэн сайхан асааж төгөлдөр сайхан амьдралыг дуудаж нэгэнтээ гэрэлтүүлье. Гэр өргөөндөө очиод гийгүүлж өөрсдийгөө баясгаарай, галаа нэгэнтээ дүрэлзүүлэн асааж ган гарцаа уугиулаарай. Ариун сайхан шар тосоор ачиллаа сайхан ерөөчгөөрэй, алдсан амьдрал бүхэн чинь асаж дүрэлзсэн галаар чинь ирэх болно. Тэр л сайхан гал үр хүүхдийг чинь манаж тэнхлүүн сайхан заяаг чинь тодотгож тэвэрч өргөсөн ерөөл бүхний чинь тэтгэж нэгэнтээ гийгүүлнэ. Цаг нь ирсэн болохоор цаглашгүй тэнгэрийн хүч, цагаан ногоон дарихийн буян бүхэн буурал тэнгэрийн түлхүүрээс буулгаж оноосон ерөөл буян бүхнээр Бурхны сайхан өргөө бүхэнд чинь баттай нэгэнтээ тогтож үлдэх болно. Өгөөмөр сайхан өргөөнийхөө өөдөө дээшээ дэлгэрсэн ариун сайхан галанд нь ач үеэр ач үрсээрээ тойрон сууж алдах үгүй ариун сайхан зам өрөө дээдэлж буяны эдээг бултаараа засаад бурхан суудалдаа тухлан суугаад баясаж бүгдээрээ эдээгээ дээрээ бахархаж бүгдээрээ нэг нэгээ хараарай. Тэр л өргөө тэнгэрийн гэрэл бууж тэнхлүү сайхан заяаг чинь тодотгож үрсийг чинь их буяныг дуудаж өглөгийн их хурыг ундруулах болно. Гэрийн эзэн их хүмүүн эгэлгүй их хатан ижий эгэл өртсөн ариун галандаа мөргөж нэгэнтээ мэнд хүргээрэй. Цогц холбоо чинь гэрэлтээд ирэх болно. Зовсон сэтгэл чинь тайвшраад ирэх болно. Зорилго юугаан таниад ирэх болно. Зөн мэдрэмж чинь хөглөгдөөд ирэх болно. Дэлбэрэл сайхан үрсдээ эгэлгүй ихийг дэлгэрүүлэн өгч ээж л аавыг чинь хишиг хувь бүхнийг эргэх орчлонгийн буян заяа бүхнийг бултаар нь нэгэнтээ дуудан буулгаж бурхан сайхан гал гулмтыг чинь буцаж унтрахгүй дагшин байлгах болно. Зуух галгүй нэг нь зочил бэлдээ тасаагаарай зурж шүдэнзээ тойруулаад 6 удаа баясгаарай одоо нөгөө орон сууцнд байдаг айлуудыг хэлээд байгаа шүү. Баясгаарай тойруулж сайхан арц гангаар тордож сайхан утаад торгонгор үрсээ дагуулан суугаад тунчиг ихээр найрлан байсаарай. Ирсэн бүхэнд хишгээ өгч, эгэлгүй тэнгэрээс үүдсээ задлаж, үнэ цэнтэй амьдралын чинь хайр хишгийг үгээрээ дамжуулан буулгаж өглөө. Эрчтэй сайхан үрс бүхэндээ эгэлгүй ихийг хүсэн байж, эргэж уулзахын ерөөлийг тальбан энэ л үедээ өндөрлөж байна. Дэлгэр сайхан үрс минь унтигоод нэг босцгоо, өгөөмөр сайхан Монгол нутгаа магтаад, өргөн олон түмнээ дуудаад, бууж ирэх бурхдаа дагуулад бузгай сайхнаар дуулцгаа. Олон.